Сайн байцгаана уу? За, дискрет бүтц хичээлийн эхний видеог оруулж байна. За, энэ хичээлтэй холбоотой гарын явдлуудыг дахиад танилцуулъя. За, монгол хэл дээр бол энэ намсрагч математик логик гэдэг нь гарын явдлыг хэлсэн бай. За, англи хэл дээр бол ингэдэг нь Сюзанна гэдэг нэр автортой энэ номыг Этнодо дээр байгаа хичээлийн татхал бос ус аваад ашиглаж болно. За, ер нь бол дискрет математикийн ямар ч сурах хэсэг дээр ер нь хэдэг логикийн хэсэг байгаа учраас центрэс бас дэлгүүлэн уншиж судалж болно. За, ингээд өнөөдөр хичээлийг би сая хэлсэн монгол хэл дээр гарын явдал бол намсрах шин математик лог гэдэг ном байгаа. За, энэ хичээлийн хэрэглэгдэх юм өсөн дэш нь маач бас намсрах шин болсруулж бэлдэж исэн гарын гэдэг юм байна. За, бид нар төрөч хичээлээр оюун дүгнэлтийн гаргалгаа хийдэг үндсэн дүрмүүдийг мэд судалсан. За, түүнийг тодорхой хэмжээнд ашиглаад шалбар гаргалгаа хийх ийм арга техникүүдийг эзэмсэн байна. За, өнөөдрийн хичээл дээр хэдүүлээ. Гаргалгааг хийдэг системийн дүрм гэдэг дүрмтэй танилцъя. За, яагаад бид нэр ийм дүрм хэрэглэх шаардлагатай болдог вэ гэдэг асуулт нь дараах байдлаар тодорхой чи. Тухайлбал зарим төрлийн баталгаа хийхэд бид нарт за ийм байна гэдгийг үзүүлэе буюу тодорхой томьёо үнэн болохыг харуулах үзүүлэх юм батлах юм шаардлага гардаг. Тэгэхээр ер нь бол гаргалгаа хийхэд ийм нөхцөл болон таарна гэж үзэж байна. Та ийм үзүүлэх мөр буюу ийм үнэн байдаг тухайн томьёо үнэн гэдгийг харуулах ийм шаардлага бол гаргалгааны аль хэсэгт гарч болно. За, тэгэхээр өөрөөр хэлбэл тухайн томьёо гарна гэдгийг үзүүлэх тийм мөрийг тодорхой байдлаар гаргалгааны нэмж гаргалгаанда нэмж үчих юм шаардлага гардаг. Тэгэхээр үзүүлэх мөр бичих гэдэг дараах системийн дүрмийг авч үзье. За, ямар ч гаргалгааны хувьд гаргалгааны аль хэсэгт за тухайн томьёог үнэн гэдгийг үзүүлэх юм шаардлага гардаг бол тэр үзүүл гэдэг мөрийг гаргалгаанд бичиж болно. Тэгэхээр үүнийг бид нар үзүүлэх мөрийг бичих дүрм гэдэг. Яагаад ингэж байна вэ? За, тухайлбал дараах оюун дүгнэлт өгөгдсөн байна гэж үзье. За, үүнийг гаргалгаа хэлбэрт бичих тохиолдолд за эхний дөрвөн мөрийг за нөхцлүүд гэдэг бичих боловч энэ тав дахь мөрийг ямар тайлбартай бичих тийм тухай тодорхойгүй байгаа байхгүй. Тэгэхээр энэ гаргалгааны зорилго бол өгөгдсөн нөхцлүүдийг ашиглаад энэ сүлийн энэ томьёог гаргаж авах. Өөрөөр хэлбэл сүлийн томьёо үнэн гэдгийг харуулах ийм зорилготой байдаг. Тэгэхээр үндсэндээ эхний дөрвөн нөхцөлийг ашиглаад энэ тав дахь томьёог үзүүлэх ийм шаардлага гарч байгаа гэсэн үг. Тэгэхээр бид нараа яг хөөхлөөр тав дахь томьёог бол гаргалгаанд үзүүл гэдэг байдлаар нэмж бичиж оруулж байгаа юм. Хэрэг. За, ингээд гаргалгаа ямар байдлаар үргэлжлэх вэ гэхээр одоо энгийн хэлбэр гаргалгаа
хийжсэн нөгөө гаргалгааны дүрмүүд ашиглаж байсантай адилхан үйлдэлүүд хийх замаар энэ үзүүлэх мөрөнд байгаа том ёг дараа жах хүртэл үргэлжлүүл. Ингээд үзүүлэх мөрөнд бичих дүрм том ёо маань гараад ирвэл яах вэ гэж. Тэр бид нар гаргалгааны үзүүлэх мөрөнд бичигдсэн том ёо гаргаж авах хүртэл гаргалгааг үргэлжлүүлэх бөгөөд үзүүлэх мөрөнд байгаа гаргалгаа гарч ирсэн тохиолдолд бид нар гаргалгааныхаа үйлдэлийг зогсоох юм. За энэ тохиолдолд бид нар гаргалгаагаа тавьсан зорилго маань биелэгдсэн гэж үзэх үздэг шийдлийн дүрм гэдэг дүрм ашиглаж гаргалгаа маань дууссан гэдгийг ялгаж бичих болж байна. Тэгэхээр энэ шийдлийн дүрм маань юу гэж байна вэ? Гаргалгаанд үзүүл мөр бичигдсэн бөгөөд сүлийн мөрөнд за нэг үзүүл мөрөнд бичигдсэн томьёо гарсан бол үзүүл мөрийн арын талбарт шийдэгдсэн буюу тайлбар бичээд за үзүүл мөрнөөс сүлийн мөрний томьёо хүртэлх бүх мөрийг босоо зураасаар зурж тэмдэглэнэ. За энэ бол тэмдэглэгээ хийдэг дүрм байна. Томьёо бол гаргалгаанд эндгөр мөрөнд үзүүл томьёо байгаа тохиолдолд за тодорхой гаргалгааны дүрмээр яваад эцсийн мөрөнд үзүүл мөрөнд байгаа томьёо гарч ирсэн тохиолдолд үзүүл мөрийн тайлбарт шийдэгдсэн гэдэг тайлбар хийж байгаа. За ингээд үзүүл мөр шийдэгдсэн тохиолдолд гаргалгаа маань ямар байдлаар харагдах вэ гэхээр үзүүл мөрнөөс сүлийн томьёо хүртэлх бүх мөр зураас тэмдэгээр тэмдэглэгдсэн. Энэ нь юу гэж харуулж байгаа нь гэхээр өгөгдсөн нөхцлөөс энэ сүлийн томьёо биелнэ гэдэг нь гарч байна гэж ингэж ялгаж харуулж байгаа хэлбэр юм. За, гаргалгааны дүрмийн хэрэглээд оюун дүгнэлтийг шинэ томьёо нөхцлөөс шинэ томьёо үүсгээд за шинэ томьёо гаргаж бичих замаар өөрөөр хэлбэл оюун дүгнэлтэд шууд хурч байгаа сайн тохиолдолоос харж байна. Тэгэхээр гаргалгааны оюун дүгнэлтэд шууд хурч байгаа ийм гаргалгааг бид нар шууд гаргалгаа гэв. За ийм шууд гаргалгаагаар оюун дүгнэлтийн гаргалгааг хийх энэ аргыг за энийг шууд гаргалгаа хийх гэж ингэж үзэж байна. За зарим нэг жишээ авч үзье. За P equals Q гэдэг нөхцөл өгөгдсөн энэ оюун дүгнэлтэд дараах томьёо үнэн гэдгийг батлах юм шаардлага байна гэсэн үг. За тэгвэл юу гэж үзэж болох вэ гэхээр эхний томьёо маань нөхцөл байна. Хоёр дахь томьёог үзүүлэх юм хэрэгцээ шаардлага гарч байна. Одоохондоо энэ тайлбарыг бичих болоогүй. За тэгээд гаргалгааны үндсэн дүрмүүдийн тусламжтайгаар 3 4 дугаар томьёог бол 1-р томьёо буюу нөхцлөөс конвексаас ялгах дүрмээр гаргаж авч болно. За 5 6 дугаар томьёог үгүйсгэлийн үгүйсгэлийн дүрмээр 3 ба 4-р мөрнөөс тус бүрт нь ялгаж авч болно. За ингээд 5 6-р мөрнөдх томьёодын тусламжтайгаар 7-р мөрөнд үзүүл томьёог гаргаж авч болно. Өөрөөр хэл үзүүл мөрөнд байгаа томьёо маань юм 7-р мөрөнд гараад ирсэн гэсэн үг. Тэгэхээр шийдэх дүрм ёсоор үзүүл томьёо маань гарч ирсэн учраас үзүүл мөрийн өмнөөс эхлээд сүлийн томьёоны өмнөх мөрийг дуустал сүлийн томьёонд хүртэл зураас тэмдэглэсэн. За ингээд үзүүлэх мөр бол шийдэгдсэн учраас шийдэгдсэн гэдэг тэмдэглэлийг
бичиж ашиглах нэ. За дараагийн жишээ. Өгөгдсөн оюун дүгнэлтийн гаргалгааг хийгч. За гаргалгаа хийхэд бол бид нар эхний гурван томьёо нөхцөл болгоод бичих нь. За энэ дүгнэлтэд байгаа томьёог бид нар гаргаж авах гэж учраас үзүүл гэдэг томьёог бичих нь байна. За энэ шийдэгдсэн тухай тэмдэглэл одоогоор хийхгүй. За ингээд энэ үзүүл гэдэг томьёог гарах хүртэл гаргалгааныхаа арга зүйл үндсэн дүрмүүдийг хэрэглээд томьёонуудаа бичиж болно. За конюкс томьёоноос конюксаас ялгах дүрмээр гаргах ялгасч болно. За 5 7 дугаар томьёоноос 6 2 дугаар томьёоноос за энэ конюксаас ялгах дүрмээр 7 дугаар томьёо гаргаад авч болно. Одоо 5 7 дугаар томьёоноос за модус паниос дүрмээр D-г ялгаад авчиж болно. За дараад нь 3 дугаар нөхцлөөс эквиваленсаас ялгах дүрмээр 9 дугаар томьёог ялгаж авч болно. За 8 9 дугаар томьёоноос мөн модус паниос дүрмээр C конюкс E-г ялгаж авч болно. За дахиад яхав. Конюксаас ялгах дүрмээр 10 дугаар томьёоноос C-г ялгаад авчиж болно. За одоо ингээд 5 10 дугаар томьёоноос А конюкс С гэдэг томьёо гаргаж яваад буюу үзүүл томьёо маань гаргасан учраас шийдлийн дүрмээсээр 4-өөс 11 дугаар мөрийг зураас тэмдэглэнэ. За тэгэхээр үзүүл томьёоны хатлал шийдэгдсэн гэж тэмдэглэгээ хийнэ. За ер нь гаргалгаанд дурын томьёог үзүүлж болох боловч бидний зорилго бол тухайн оюун дүгнэлтийн гаргалгаа хийхэд шаардлагатай томьёонуудыг л ашиглаж байгаа юм. За ингэж ялгаж тэмдэглэх нь магадгүй энэ сүүлийн томьёог ахаа цааш нь оюун дүгнэлтийн гаргалгаанд хэрэглэж болох учраас энэ шийдлийн дүрмийн зураас тэмдэглэгийг энэ сүүлийн томьёог хөргөлгүй ашигладаг сүүлийн томьёог тэмдэглэлгүй ашигладаг юм учраас. За дараагийн жишээ. Өгцөн оюун дүгнэлтийн гаргалгаа хийе. За мөн эхний гурван томьёог нөхцөл дөрөвд томьёог үзүүл мөр болгох бичих юм байна. За энэ шийдэгцэн гэдэг тэмдэглэлийг хийхгүй байх хэрэгтэй. За ингээд конюксаас ялгах дүрм, конюксаас ялгах дүрмээр 500 дугаар томьёо. Дэгдүрд томьёос ялгаж авсан байна. За дизюнкц үүсгэх томьёогоор 6 дугаар томьёноос C дизюнкцийг үүсгэж авсан байна. За ингээд 2 6 дугаар томьёноос модус паниос дүрмээр 8 дугаар томьёог ялгаж авсан байна. За 8 дугаар томьёо болон 5 дугаар томьёо ашиглаад модус толленс дүрмээр 9 дугаар томьёо гаргаж авсан байна. За одоо 9 3 дугаар томьёноос эквиваленсаас ялгах дүрмээр 10 дугаар томьёо гаргаж авсан байна. За ингээд 9 10 дугаар томьёноос модус толленс дүрмээр үзүүлэх мөрөнд байгаа томьёог гаргаж авснаар үзүүлэх мөр шийдэгдсэн байна. За ингэснээр бид нар өнөөдрийн видеон дээр гаргалгаанд үзүүлэх мөр бичих, за үзүүлэх мөрийг шийдэх дүрмүүдийг мэдэж авлаа. Ингэснээр оюун дүгнэлтийн гаргалгааг хийдэг, шууд гаргалгаа хийдэг энэ аргыг судлаа. За ингэж дараагийн видеогоор уулзъя. Баяртай.